урлагийг мэдэрдэг, ойлгодог, дэмждэг, ивэн тэтгдэг хүмүүсийн тоо жилээс жилд өдрөөс өдөрт нэмэгцээр байна. Өнөөдөр та бүхэндээ урлагийн амд болон гараа MCS Group-ийн дэд захирал энх хамгаалалтаа уулзъя. Урлагийн амд болонгийн маань өнөөдрийн дугаараар MCS Group-ийн дэд захирал энх хамгаалалн өргөдөн оролцож байна. Яг ямар мэдрэгчтэй юм бэ гэж гэсэн энэ асуултаа яриага эхлэх гэж бодож байна л да, тийм ээ. Би ер нь бол өөрөө сэтгүүлч байна шүү дээ. Тэгээ яг дараа нь одоо ингээд бас бизнесийн замаар ингээд яваад тэгээ одоо MCS Group-т энэ группинг одоо мэдээлэл технологи дэд үтсэн чиглэлийн одоо компаниудаар харилцдаг. Лувсан Цэрэнгийн энэ хамгалан сэтгүүлч бизнесмен MCS Group-ийн дэд ерөнхийлөгч 2000-ад онос уран зурвыг сонирхон зөвлөөлж ирсэн Монголын зураачдын 500 гоорыг бүтээлтэй 2008 оны 11-р сард цуглуулгаараа бэсгэлэн гаргаж уран зургийн бүрэн цомог хэвлүүлсэн. Урлаг түүний дотроос уран зурагт хэдийнээс их сонирхолтой болж эхлэв. Хэдийнээс зураг бүтээл бүтээл цуглуулж эхлэв. Энэ зам руу одоо орох болсон ямар очирч та байх юм ба? Одоо манай их хурлын гишүүн мөнх хэрэгэл байна тийм ээ. Тэгээ манай группийн ерөнхийлөгч од байна. Тэгээд ингээд зурагт хайртай дуртай одоо энэ хүмүүс бол байнга хоорондоо уулзаж ярилцаж бас ингээд энэ манай нэлтээ төртөө зураачдын үзэсгэлэн болоход бас байнга үзэсгэлэн гинэлтэн дээр очдог. Үзэсгэлэн нэгдэхээс өмнө одоо би энэ уралдаж бас очиж одоо тэр хүмүүсийн зургуудыг бас авах иймэрхүү одоо хоббитой гэдэг юм уу тийм заншилтай бодоод одоо 5-6 жил болж байна. Одоо бас 4 жилийн өмнө бас ингээд нэг бизнесийн томилтоор Солонгос улсад очиод бас хамтрагч нэг компани захирлын гэрт нь одоо урилгаар очиод нэг арай хоол идэх бас завшаанд хөөжсэн. Тэгэхэд бол тэнд очиод очиход бол манай урлагийн томхон одоо зураачдын бүтээлүүд тийм ээ одоо Чүлтэмгаа, Дондуггаа, Үлзий хот гэдэг юм уу ийм одоо томхон зураачдын одоо үнтэй бидний баг дунд сургуульд багтаа төсөл хурлын номон дээр үздэг байсан энэ зургууд бол тэнд оригинал ихээрэ байхыг одоо хараад хичнээн бахархажсэн ч гэсэн одоо яхаараа Солонгос хүнд одоо ингээд энэ зургууд ингээд зөвлөгчүүлдэг лээ гэж дотроос одоо тийм харамсах сэтгэл төрсөн гэдэг юм уу тий. Тэгээ тэр үеэс ер нь ирээд одоо бас энэ зураач нартайгаа одоо бас нэлээд тулж ажиллаж одоо ингээд энэ зургийг ер нь бас авч үлдэх хэрэгтэй юм байна. Би бол өөрийнхөө зураач нарт хэлдэг л дээ. Өнөөдөр магадгүй таахан гадны одоо хүмүүст 400-500 доллараар зургийг өмтөө өгчөөж болно. Гэхдээ дотоодынхоо одоо энэ зураг тайртай зураг зөвлөх гэж эхэлж байгаа энэ улсуудад бол та нар их хамд өгчлөө гэхэд эргээд одоо энэ зурагч нь Монголдөө үлдэнэ. Монголынхаа төрөлх хөрлөгийн одоо түүх болж үлдэнэ гэж хэлж байгаа. Тэрний тэр үндсэн дээр ч гэсэн сүүлийн үед ер нь манай зураач нарын хандлага бол харьцангуй одоо гадныхаас илүү дотоодын одоо зураг зөвлөлдөг хүмүүст их л үзүүлдэг, харуулдаг ийм хэлбэрлэл орж штэ тий. Тэгэхээр иймэрхүү одоо их зөв чиглэл урсгал бодлогоо орж ирэх гэж бодож байна тий. Бодогдчихдаг үргэлж одоо бүтээлүүд нь сэтгэлд нь гизгдэж яадаг ямар бүтээл чинь ямар бүтээл байна ямар бүтээл чиг дадвардах вэ? За мэдээж одоо сонгодог гэхээс сонгодог зургуудын хувьд бол мэдээж миний одоо хайрлагдаг одоо юу гэх юм бол мэдээж манай зан уузрын одоо тэр автопортретүүдг бол одоо үнэхээр дэлхийд үндэшгүй том буран бүтээл шүү дээ мэдээж тэрнээс их гой сайхан энерги авах хэрэгтэй тийм ээ. А зүгээр нь одоо миний хайртай дуртай бол Дондуггийн зургийг бол би нэлээд Дондуггийг бол бас нэлээд одоо илүү их ач холбогдол өгдөг хөөд илүү их ач холбогдол өгдөг дөнгөрж үлзий утгын зургуудыг аль болохоор олдвол одоо авдаг гэхүү те авдаг цуглуулдаг тийм байна. Мэдээж орчин үеийн зураачдаас бол одоо хамгийн их одоо яадаг бол Чимторжийн одоо энэ гайхалтай сайхан зураг байна тийм ээ. Чимторжийн бас хөшөөч ус надад 2-3 зургууд байж байгаа. Манай Адиахын одоо Монголын төсөл хурлын төвхөнд бас нэгэн онцгой гарга болохоор Баянбуурдын намар гэдэг зург байж тань. Тэгэд яг юу гэдгийг ингээд энэ үе үеэрээ төрдөг учраас
одоо тэгээд яг тэрийн нэнийн гэж онцлоход бас их хэцүү. Тэгээд энэ одоо яг Марзын шарын 8 дугаар багтыг зурсан хөрөг зург гэж байна. Одоо энэ богдуудыг зурсан энэ хөрөг зургууд арах чи их тийм бурхны тэгээр зурсан их наривчл зурсан тийм нарийн тэг зургууд байдаг шүү дээ, харагддаг шүү дээ. Энэ бол нэлээд тийм одоо марзан маягтайгаар тийм ээ, одоо нэлээд тийм чөлөөт стилээр ингэж богдыг зурсан. Богд маань өөрөө бас нэлээд тийм олон юм цуглуулдаг, одоо бас тийм алей марзан маягийн хүн байсан гэж бас байдаг шүү дээ. Түүхэнд тэмдэглэж үлдсэн байдаг. Ингэч мөнгөч ингээд дүрслэх болгох юм бас томоохон төлөөлөгч нар тийм ээ. Тэгээ энэ жил тэмгэн хүүхдүүд одоо бас надад энийг бас итгэж чадгалуулж байгаа юм. Манай төсөлх урлагийн одоо орчин төсөлх урлагийн түүхэнд үлдэж байгаа томоохон бүтээлүүдийн одоо их хөвн надад ингэж хадгалагдаж байдаг юм. Тий. За энэ ингээд амгалангаан одоо бас Монголын одоо төсөлх урлагийн түүхэнд үлдсэн ээжээ сайн байна уу гэдэг одоо зөвхөн алдартай бүтээл тийм. Энэ бол өөрө график чиглэлээр бүтээгдсэн учраас бол графикийн зургууд бол яг ихний одоо 10-аас 15-ыг бол одоо яг оригинал гэж үздэг юм байна. Нөгөө дарц бар зурга хийгээд гардаг учраас бол энэ бол одоо яг 11-дх ингээд дарц гэх юм уу тийм ээ, яг оригинал гэж одоо үлдэхээр энэ зург тийм амгалангаа одоо өөрөө бас ин хамгийн дээд зурсаглаа гэдээ гар үсэх зураад ингээд над татгалуулж байгаа. Бас ийм зург одоо оригиналаараа байгаа. Их зург зүг зүг тийм. Замгалангаа одоо яг их нэрээ одоо зурсан замгалангаа том бүтээлүүд дотор ордог энэ зург байж байна. За энэ манай Адиа Озрын Монгол натюрморт гэж одоо манай Адиахын их сайхан бүтээл. Монгол натюрмортыг одоо энэ кубизмаар гарна гэж зурсан их гоё сайхан бүтээл байж байгаа. За энэ ингээд манай Үлзий Утаг. Үлзий Утаг зураач аа. Үлзий Утаг зураачийн одоо натюрморт. Ер нь бол зураачийн ер нь аяас бол одоо бас ер нь натюрморт хөрөг зураг дээр усан бодлог дээр их гардаг. Тэгээ энэ дээр одоо манай Үлзий Утагын одоо натюрморт байгаа. Энэ бол үнэхээр гайхалтай сайхан бүтээлүүдийн нэг байна. За энэ бол ингээд хамгийн одоо бас юу шүү дээ, Монголд нэг үлдсэн зурагчдын нацаг дуржуухан дэлхийн урлагийн түүхэнд орсон нарны унаг гэдэг зураг. Сая 7 сарын 1-нд нэг хувийн одоо галерейд байжгаад бас үргэжсэн. За энэ цэвгэж байгаа нөгөө төрийн шагналыг авсан одоо шагналт зургийнх нь одоо этюд юм уу тийм ээ? Аа тийм. Тэр зургууд нь одоо байж байна. Тийм одоо богдын тамгаар үлдэж байгаа байдаг. Тийм. Яг тэр зургийг чинь одоо яг зурхийнхаа өмнө зураачдын этюд ингэ зурдаг. Тэр этюд зураг нь гэ надад садгалууд өчлөдсөн байдгийн. За энэ ингээ доогуултын энэ зураг бас байна тийм ээ. За энэ дүнхөрч энэ бас ихэнх сэтгэл гэдэг юм сонирм зураг. Аа дүнхөрч байгаа энэ ихэнх сэтгэл чинь сонирм зураг шүү дээ. Тий. Энэ бол бас их тэр тухай үедээ бас дуулан дарчсан энэ зураг одоо бас надад таалагдаж чинь өчлөдсөн байгаа. Энэ цагаан замбын одоо миний төрөнд дурдчихсан эвтэй дөрв амтай одоо тумбаш. Тумбаш гэсэн монголчууд ярьдаг шүү дээ. Тэгээ энэ бол их гайхалтай ажил та. Энийг та хоёртад ингээ харах тал өнөхөр одоо цагаан зам бүгд хүн ямар их хавьяастай гэлтэй билег танха зураач байсан яа гэдэг юм, олон зураач гэж тэндээс их айдас авдаг. Намар бас би даасан одоо үзэсгэлэнгээ гаргасан одоо өөрийнхөө зурглуулгаар бүх зургуудаа бид нэр галерейд үзөөцсөн байсан юм л да. Манай охин хүү хоёр одоо ямар амар юм бэ, бид нар чинь обоон дунд зөвхөн оботой байсан дүмэн амьдарч ирсэн юм уу гэж хэлж хэлжсэн. Тэр бол одоо нэр үнэхээр ингээд энэ зургуудыг ингээд авчихаар гэрт одоо ямар нэг ам байхгүй тийм. Тэгэхээр өмнө нь одоо яаж шинэ авсан болох шиг байсан юм. Яг тиймэрхүү маягаар одоо ингэ хүүхдэд хүртэлээс энэ нөлөөлдөг юм байна гэж бодож байна тийм. Яг энэс үүдээ тавила тийм ээ, энэ уран зургийн одоо тэр гайхалтай хүч чадлын тухай ярилцъя л да. Тэгэхээр ажил үйлсэд нь зураг яаж нөлөөлдөг вэ? Хүний амьдрал, амьц хүний амьдралд одоо баяр зовлон гоник бүхэл юм тохион тийм ээ. Тэгээд тэр үед одоо бас ингэ зарим зургуудыг харахад үнэхээр нэг тийм занаасаа хүмүүсийг дууддаг одоо нэг цог одоо цоглог сэтгэл төрүүлдэг гэдэг юм уу тийм, өдрө сэтгэл төрүүлдэг гэдэг юм уу. Ийм сайхан одоо өгөр хэлсгүй ирч хүч хүнд бэлгэлдэг юм л ич хэдтэй одоо бурхны бүтээл гэж ярих уу тийм ээ. Зураач нарыг хөгжмийн зохиолчдыг одоо би илүү одоо энэ бурхны бүтээлийг хүмүүс түгэж байгаа тийм л бурханд зарлаг болгоод хүмүүс түгэж байгаа юм боёнтой сайхан хүмүүс юм уу тийм ээ. Thank you.
ерхэд олдох зэр нь ямар байх юм зургууд бүтээлүүдэ яаж ялангуяа энэ хоорны дийнүүдийг яаж олж авч чинь бас магадгүй энд чинь тодорхой хэмжээний худалдаа авах чадвар гэдэг юм уу санхүүгийн их усрал чухал шүү дээ тийм тиймээ тийм үнэхээр одоо зайлшгүй сүүлүүд харамсалтай нь одоо манай эртний одоо өв соёлын зүйлсүүд их гадагшаа гарлаа шүү дээ тийм одоо саяхан хүртэлтэй тэр Монголын түүхийн музейгээс одоо 11 тэрбумын төвөргний одоо ингээд юу алдагдсан байна гэдэг нь бол маш том арамсаа шүү дээ. Зөв өнөөдөр бид нэр 11 тэрбум гэдэг хин тогтоож байгаа тийм 11 тэрбум ял гэж хэлж байгаа юм шиг байна шүү дээ. Тэгэхээр энд мөнгөөр үнэлэхгүй их том урлагийн бүтээлүүд сүүлийн одоо 15 сүүлийн 20 жил ингээд гадагшаа гарлаа урсгал. А зөвхөн харьцангуй сүүлүүд ажиглаж байхад бол манай томоохон одоо эртний өв судалдаг одоо цуглуулдаг нэртэй сайхан цуглуулагч нар байна шүү дээ. Одоо ингээл Алтан гэрэл байна, Бадрал байна тийм ээ. Энэ мөчлөнгөр энэ улсууд бас эргээд бид нар лөө одоо хандаж зарим нэг бүтээлүүдээ одоо ихтгэл үүс хадгалуулж байгаа. Хадгалуулж бид нар одоо биенээс аавна гэж ярьдгүй. Илүү биеэндээ хадгалуулна гэж ярьдаг одоо ийм юултай зоочтой. Би ч гэсэн одоо ингээд энэ дондгоон гэрүүлд гэдэг юм уу тийм ээ. Цэвгэж байгаа гэрүүлд одоо бас ингээд хилээд ер нь ингээд би авч байгаа нь одоо хадгалж байгаа хэлбэр шүү гэж бас хэлдэг тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө ингээд ийм урлагийн бүтээл аав нөхөөсөө илүү одоо ат итгэл үзүүл чадгалуулж байгаа гэж л одоо ойлгодог. Та дунд сургуульд байхдаа зургийн хичээл дээр нь ямар сурагч байсан бэ? Магадгүй одоо ер нь зурж үзэж байв уу? За би үнийг бодог нийлүүлж байсан. Би үнийг гэдэгт ер нь зурж байгаа бай. Над тийм бас нэг тийм заяа зохиосонгөө дуулах одоо хөгжим зохиох одоо зург зурх тийм юу тохиосонгөө тийм авиас одоо бэлэг тохиосонгөө. Гэхдээ надад одоо энийг цуглуулах энэ хүмүүстэй ойр дотн байх юм сайхан тохиол одоо бас тохиож байгаа нэг хөв зэ гэж ойлгож байгаа. MCS Group урлаг болгон уран бүтээчдийг дэмжигч бизнесийн шилдэг байгууллагуудын нэг. Тэрээр өнгөрсөн хугацаанд уран зургийн галерейг шинжлэн сэргээх, өрөвдсөн сонгодог бүтээлийг засварлах, дахин бүтээх үйлсэд мөн Монгол улсын мориг хурийн чуулгын хувцас, хөгжмийн зэмсгүүдийг дахин хийх, үйлдвэрлэхэд хөрөнгө хүчний тусалцаа үзүүлсэн. Урлагийн бусад олон арга хэмжээг ивэжээ.